Hi, good morning everyone. 6 цаг 40 минут болж байна. Өнөөдөр их том өдөр байгаа. Яагаад гэхээр Монголд анх удаа drag queen-үүдийн хувьд нэгдсэн тийм том зураг авалт болох гэж байна. Тэгээд миний бодлоор бол анх удаа учраас нэлээ том гэж хэлж байгаа. Тэгээд зургийг маань авахаар одоо Гонто гэдэг Австралид ингээд гайхалтай төгсөд ирсэн хүм одоо ирж зураг авалтанд маань яаж байгаа. За тэгээ мэдээж яг өнөөдөр бид нараас нийтдээ 7 8 зураг авалтанд орох юм байна. Тэгээд I'm so excited байна. За өнөөдрийн хувьд гэвэл би 10 өнгөрөөгөөд офис дээр очих хэвээр ганц хоёр төслийн юмнуудаа хийн, ажиллаа хийн. Имэйл бичих хэвээр байгаа, тэдрээгээ бичнэ. За тэгээд 2:30 гээд гэртээ ирээд буцаж ирэх ёстой байгаа 2:30-аас. Тэгээд 2:30 гээд буцаж ирээд 3:30 хүртэл нэг цаг ямар ч байсан нэг цагийн турш унтах ёстой. Тийм байна. За тэгээд ер нь бол тийм байна да. Өнөөдөр бага идэ гэж бодож байна. Тэгэхээр хувцсны араас бас нөгөө юм тарган гарч магадгүй гэж айж байна. Тэгээд yes нэг тиймэрхүү анхны удаагийн нөгөө блог болоод ч тэрөө мэдэхгүй яг юу гэж хийхээ сайн хэлж мэдэхгүй байна. Тэгээд орой Starfish хамтлагийнх нь ирж дугралт болон гэрэл түлгээ үзэх ёстой. Өчигдөр тэгж тохирсон. Тэгээд нэг тийм байна. За одоо ингээд миний өдөр яаж эхэлдэг юм болоо гэж та бүхэн бас гайхчих магадгүй бах. Гайхуулаад ч яах юм байхгүй л те. Гэтэ яг би та нарт хэлсэн шүү дээ нэг юм хэлж л Instagram дээр л дагсан хүмүүстээ хэлжсэн баха би нөгөө юм fiber уугаад байгаа гэд. Тэгээд өглөө ямар ч байсан хоол унд юм эхлэхээс өмнө энэ fiber уун. Тийм учраас ер нь айгуу сайн уух хэрэгтэй. Энэ гэхдээ реклам биш шүү. Юуны буцаад нөгөө нэг стресстэй яагаад ч юм наадмын дараагаас амар нөгөө стресс эхэлсэн миний. Тэгээ стресстэй айгуу их идэд эхэлсэн. Тэгээд идэж эхлээд бас дахиад нөгөө гайгүй овоо гайгүй нэг 4-5 сар жингээ барьж байсан чи ерөөсөө жингээ барьж чадсангүй буцаад таргалаад эхэлсэн. Тийм учраас одоо бас жингээ барих хэрэгтэй. Яад ч юм мэдэхгүй. Тэгээд тийм байна. За ямар ч байсан эхлээд ингээд усаа хийн. Усаа хийгээд ингээд 250 грамм энэ миний 80 300 грамм ордог баха. Сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэгээд одоо ингээд файбрасаа эхлээд нэг юм дүүрэн хаалгыг хийгээд тэгээд дараад нь болохоор тал халбаг. Гэхдээ амны халбаг биш нөгөө амар том хоолны халбаг болохоор бас яа. Тэгээд энэ ингээд маш гоё нөгөө юутай амттай. Тэгээд амттай яадаг болохоор бас их гоё ингээд яадаг үнэртэй байгаа. Амттай болохоор үнэртэй байлгүй ч яах вэ? Тэгээд юм байна. Тэгээд ийм гоё ийм одоо энийг одоо яаж харуулах юм бол ийм яа Аа. Бөөгнөрсөн ба штэ. Хайр юм. Хайр юм бөөгнөрсөн байна. Энэ би яагаад ийм юм хийн гэж бодсон юм бол сонь шүү. Тэгээ тийм байна. Өнөөдөр өглөө эртлээд нэг иймэрхүү юм уугаад ингэж байвал бас ер нь зүгээр ахаа гэж бодчихно. Тэгээд ямар ч байсан маш сайн одоо нөгөө нэг ходоод би айгуу сайн бодож явах хэрэгтэй ах. Ер нь жоохон би жоохон юуны миний ходоод жоохон эмзэг байдаг. Тэгээ тийм учраас ходоодондоо айгуу сайн анхаарал тавьж байгаа, тавьдаг ер нь бол сүүлийн үед бас нөгөө юуны өдөр алга нөгөө хүрэн манжингийн шүү суудаг байжгаад 7 хоног моногийн туршид ч юм уу яг тэр нөгөө юмнууд маань амрах хэрэгтэй те, ходоодоо амраагаад ингээд нэг жоохон 7 хоног моног хэрэглэхгүй байгаа. Гэхдээ бас яаж хэрэглэхгүй байх уу гэж бодоод юу хэрэглэж байгаа нөгөө 5 салааны шүүс хэрэглэж байгаа. Би одоо 21 хоног уuna. Одоо нэг 12 хоног үлдчихлээ ийм 5 салааны шүүс ууж байгаа. Тэгээ 5 салааны шүүс бас их таалагдж байгаа. Гэхдээ 5 салааны шүүс нөгөө нэг юу юм бэ? Хоол идэхээс өмнө уугаад 20 минутын өмнө уух хэрэгтэй гэдэг юм байна. Тэгээд 20 минутын өмнө ингээ ууж байгаа. Тэгээд бас ер нь бол нөгөө сүүлийн үед бас нөгөө элэг цэвэрлэх юм бас хэрэглэж байгаа. Тэгээ элгээ цэвэрлэж байгаа. Бас нөгөө илүү нөгөө ингээд нэг жоох юм активны байх үүднээс. Тэгээ энэ дасгал хөдөлгөөн ерөөсөө хийдгүү хүн ч одоо тэгээд хэцүү штэ, хэцүү. Тэгээ энэ бараг өглөөний цай шиг болчихж байгаа юм шүү дээ. Oh my god. Тэ. Тэгээ тийм байна. Одоо жоохон байжгаад энэ do not disturb байрлах чи да. Окей. Яа шүн гэрэл 10 би бас нөгөө юу яаж байгаа хувцас хийлэхээр нөгөө төгсөө гээд дизайнертай ярьж байгаа. Тэгээд төгсөө маань хаалаа тэгээ шүршдэг будаг лаан цавуул орондоо гэнэ. Окей, окей. Got it. Би тэгээ сүүлийн үед бас өглөө бас нөгөө өндөг мөндөг шарж идэдсэн чинь бүр ингээд сүүлдээ тэрнээсээ бүр залхаад ёо. Тэгээд юуныхаа нөгөө сериал идэд сериалынхаа амтнаас залхаад одоо яах юм байгаа бүү мэд ингээд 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 юм сериал байгаа. Тэгээд сериалынхаа бас өглөөдөө 7 хоногт нэг 2 3 удаа идэнэ. Тэгтээ иддэг л дээ. Тэгээд ингээд бодлож манай Корела маань ингээд боддог. Манай Корела hi, say hi. Hi. Болж хогширцсан учраас миний ингээд энэ доотлол жоохон өвчгээд байна. Тэр амар тий. шүү дээ. Тэгээд юу хумс чинь нөгөө нэг ээл заяа. Ээл гэдэг нь хамгийн том юм байна заяа. 17 мм-тэй хумстай байдаг гэнэ. Тэгээд тэр бент хум байдаг шүү. Угаасаа тэгэл хумснуудыг үснэ гэж юм заяа. Тэр том заяа. Тэр нөгөө Америк маркет л байдаг тий. Би бараг мекап гэхээсээ илүү бараг тийм нэг аним бодолтнууд байдаг шүү дээ. Тэр шиг гоё талаар үзчихмээр юм шиг. Тэг. Тэг. Аниме нөгөө тийм жоохон үнцэг байна. Тий. Ингээд нэг талын маань хумсаг бий боллоо. Ээ. Би нөгөө анхудаа нөгөө харааны линз зүгээр нүд жоох эвгүй болоод байна. Болохгүй аваа ярьчихсан шүү. Таарахгүй гэж бас байдаг. Вэ энэ ч бүр л нөгөө нэг юм уу тань тааруулж авсан. Цилиндр тааруулж авсан. Уруулыг хийдгээсээ бүр томоор зав. Гэтэ ур улаан уруултай байсан шүү дээ, тий. Чи яг үс авчрах байна. Тэрийг өөрөөсөө хайгаад нөгөө нэг хар талаач юм шүү. Тулгаа. Яна ачаарэ. Нэ бичлэг хийж байгаа байхгүй юу? Say hi. Яг тарих хийж байгаа байхгүй юу? Органик хэрэг байна шүү. Ви үлэмжээс веб аваад ирж байна. Бараг ингэж авах юм шүү. За яашгаад байна. Нэг лесби авах шиг гэсэн. Үгүй энэ айгүй амар юм аа ингэ дагаад тах юм. Зайлаач. Манай хайрын сүүлч. Наач нөгөө сүүлд ирсэн үсөө. Яна. За сайн байцгаана уу миний монголчуудаа. Одоо ингээд тэг ингээд гонто Моги сан моги. За ингээд зураг авалт нь ингээд харин тэгэж аа ингээд байна ийм хувцастай. Гонта яаж энд инхээр зүгээр ээ нөө? Аа яа. Тэгээд ингээд яаж өнөөдрийн бодол тэгээд Тэгээд хөл нь өвдсөн үе явж байна. Тэнд хөл нь өвдчихэж. Тэгэхээр ингээд за энд манай чамаг хин гэдэг юм бэ? Корелла. Горилла. Хүрлээ. Энэ хэн бэ? Азуре. Амазуре. Лесбиан Азуре. Лесбиан юм. Азуре гэж юм лесбиан байгаа. Тэгээд юм байна. Манай энд Монгол ардын жүжигчин төрийн сойрхолтой Эми маань байна. Эми? Аа. За энэ манай ингээд даашин занда багтдаггүй бас нэг дүү байна. Хатагта першгэ. Яна. Хатагта першгэ байна. Өөрийнхөө үсэг ганцаараа ингээ янзлж манцалц тий. Яа одоо хий юм бэ? За энэ Нью-Йоркоос ирсэн нэг айгу сонио хүүхэн байна. Энэ таних уу? Аа! Яс. Жимби гэж. За ийм байна. Өөрөө Света үсээ зүхгүй боо. Одоо Светаг харуулъя. Аа! Юу папа вэ? Oh my god, Света нэг юм папа мапа өмсдөг хүн байна. Тэгээд юм байна. Энэгээр ингээд ясаа азурэ. Чи тэр юу гол өмс? Тэр улааныг Тэ багийн нөгөө нэг улаан том арзгарыг зүүж шүү. Яасан бэ? Яасан гэдэг? Үгүй харин тий хэдэн оны л шинэ жилд ингэж ирж исэн мэт дээ. Таас. Тоглосон юм аа. Одоо энэ харалтаа энэ харалтаа. Вау, хараач дээ. Яа, яа кимчтэй першгэ шиг л агаас тий. Жакс надад дүүргээд өгдөө. Аа, юу яаж болохгүй гэ тэгээд болоогүй өгөхгүй гэсэн энэ харалтаа. Чи гэсэн чи яг нөө сараа шиг харагдаад байх юм те ирэх сараа шиг. Алло. Ийм хөөрхөнч байдаг баха. Оо яана те чи олонний нүдэн дээр. Тэгээд одоо энд ингээд хүмүүс ингээд юу яаж чинь нөгөө таягтай залуучууд энд дагаад. Тэгээ манай Гонта Австралиас ирээд шууд маргааш нь ажилд орсон тий. Тэгээд одоо Pride дуусаад шууд маргааш нь drag. Чи ерөөсө бүр амрах завдлгүй амьдрах юм аа нэрээ. Яа, наа чи кимчитэй першгэ. Кимчитэй першгэ их чи. За нэг иймэрхүү байна. Өнөөдөр ингээ бөөнөрөө ингээд айгуу гоё ингээ байна. Манай Лакийн 7 жил ингээ болох гэж байгаа. Бүгдөө амар гоё бэлтгэлтэй байгаа. Манай арын албанд ажиллаж байгаа. Арын албанд ажиллаж байгаа хүмүүс байна. Арын албанд ажиллаж байгаа хүмүүс бас байна. Нэг юм хоёр ийм сонио хөвгт байдгээ. Тэ нэг ийм сонио хоёр хүн байдгээ. Тэгээд ингээд 7 жил болох гээд ингээд яаж байгаа. Аа ваа манай хоёр beautiful те энэ хоёр анаа шаардаа. Аа. Энийг ингээд нөгөө төгсөө couture дизайнер энэ хоёрт зөвхөн зориулж хийж өгсөн. Ийм гоё. Азурэ на шаардаа. Тэ тэгээд энэ хоёр айгуу гоё энэ хараа ингээд. Тэгээ манад энэ хоёроос өөр эс өмсдөггүй ерөөсөө байхгүй. Стресс өмсдөг хүн байхгүй. За одоо ингээд та бүхний өмнө бас юу байна? За холдчихъя гэнэ. Тэгээд одоо энэ ингээд энд манай мантра байна. Мантра say hi. Ста хөрхөө. Мантра чи ч аль аймгийнх вүлээ? Дархных те. Дархных нь ийм идэвштэй шүү. Дархных нь ч ийм идэвштэй том биетэй хүмүүс эд юм шиг байгаа. Аль мэд энэ яц. А ингээ очсон юм уу? Окей. Яа аль дээрээс хойш өмс гээд тах чинь баяглаа. Ой ой унгаалаа шүү дээ. Тааз бааз чинь гой гаргаж байгаас те. Ингээ видеого хийгээл. Тэ. Видео хийх юм байхгүй шүү дээ одоо. Видео болцоо. Үгүй яваагүй л те. Тамхилж байгаа биз? Ой, Мельбурн. Йоо би ажиж юу. Ингээ манай мөөгийн манай зураг авалтанд тусалж байгаа. Хөөрхөн. Харалта. Оо яана те. Миний мөөмөр. Мөөмөр. Тэ. Ингээд явж гэн. Оо, хөөе харах бас би бүр алга болчихсон. Тэгээ ингээ хөөрхөн байгаа. Тэгээд амар excited байна. Өнөөдөр бидний хоолнд нөгөө Света юу яасан хоол авч өгсөн. Света хоол ишар. Света хоол авч өгөөд тэгээд тэр хоолойг нийцсэн. Амар хөөрхөн хоол байлаа. Хөөрхөн хоол байлаа гэнэ нөгөө юу гэдэг вүлээ? KCP, тийм KCP гэдэг нэртэй хоол авч өгсөн. Чи одоо ямар муухай заваа харагдсан сэжгээ юм бэ? Тааш. Үгүй харуулахгүй би өөрийгөө харуулчихна. Юу ч чамайг харуулчихдаг хүн амтай айн үсттэй. Энэ хараа ичдэггүй шар гэж. Аа яна шар. Бараг ойлгосон шүү. Тэгээ ингээд манай Светагийн нээсэн газар 7 жил бид нар амар excited байгаа. Гоё видео хийлгээд тэгээ зураг авалтаа өнөөдөр те 12-оос хойш ирсэн чи. Тийш. 12-оос хойш бодуулсан. Би 4-өөс ирсэн. Ирсэн чи бодог зайлчлаа ч гэж. Тэгээ ингээ амар гоё хөөрхөө ингээ байж байгаа бит хоёр. Аа cheers, chef cheers. Харин угаасаа жоох охтод үсттэй. Coco, say hi to. Жохон дэшлээ ингэдэ. Oh. Yeah. Queen, ариго сочэ. Та нар хэрвээ мэдж байгаа бол энийг би 2010 хөлөө 23 онд Playtime дээр өмсөжсэн хувцас тэгээд захиалж авсан. Эм энийг тайлж аа. Аа, хөдөө хувцас. Ингээ манай drag queen дүү Эми маань энд сууж байна. Хөөрхөн Эми, садар Эми. Ямар энэ өнөөдөр? Гоё нөө. За, жааж авгаа минь нааш хараарай. Боо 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 байли. Ойл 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 ойл. Nice. Nice. Жохон алцганаад өг. Оо вау. За хамаагүй хөдөлж цусаар шив. Гар гар. Най. За ингээ манай Азори маань ингээд юунд орж ийн юу гэдэг вэ? Энийг чи юу гэдэг юм бэ? Фотошут те. Тэг хөөхөө ингээ манай Азори бүр гэдэг. Үнэхээр ингээд хөөхөө хараа. Вау, Азори. Оо! Аа! За болно болно. Одоо болно. За дараагийнх нь next. Тэр ингээд шууд хамт нөгөө нэг юугаа. Тэг үз үз. Бо за ойлоо. Тойр жоо. Аа. Света. За. Аа. Оо яа яа яа. Яг зөв саяных шиг хөлөө яач. Гүй зүгээр штэ. Аа. Яа, дийлцэн дийлцэн жимбгэр. Яа. Зайлаач. За болно на өмхөө гинэ чи нэх. Гэт өнөөдөр айгүй их том өдөр өнгөрчээ. Тэгээ бид хоёр бодгаа арилгах гад. Бодгаа арилгах гад ингээд зогсож байна. Аа юу юм бэ? Ачаалтай байна те. Зүгээр нөгөө тайзан дээр гарахаас илүү ачаалтай байна. Аа бодож гарангуудаа нөгөө нэг юу агаал поз моз аваал те. Тэгэл амар юу юм байна. Тэгээд тэг ингээд өнөөдөр ингээд олон тийм гоё бэкап маань ингээд үүгээр төгсөж байгаа явдал үнэхээр харамсалтай байна. За ингээд 7 жилийн агаар бөөндөө уулзцгаая.